зүгээр л сонсоорой. Цай уух зуур радио нэвтрүүлэг. Сайн мэцхан орхимд сонсогчдоо та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний өдрийн амралт тань аяд тухтай сайхан өнгөрч байгаа гэдэгт итгэлтэй байна. Их Монгол радио их өдрийн цааны цагт таны өдрийн цааны хачир болгож утгуурын цохол дуртай сонсогчдоо цай уух зур утгуурын цохолын цаг нэвтрүүлгээ өргөн барьдаг. Бид энэ хүн нэвтрүүлгээрээ цохолч сэрчин өвгтөө үүр цайхын их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын туучийг цувралаар хүргэж байгаа. Ингээд энэ хүн цувралынхаа 16 17 дугаар хэсгийг та бүхэндээ төлөллөе. Их хүн бодит амьдралаас сэтгүүлсэн хайрын тууч 16 дугаар хэсэг. Нэгэн өдөр бүдүүн бор авга нөхрийнхөө дагуур 10 настай жаалхууд ихэд уурлан хашигчиж, чи юм уу яг тэгж таарнаа, хаанаас гараад ирсэн газрын гай вэ чи, гарч ээж рүүгээ зайл гэж. Бүдүүн бор авгаагаас гарсан хүүгээс 2-3 ах болов уу гэмээр даруухан бор хүүг ийхүү чичилж зандарсаар гэрээсээ хөөж гаргалаа. Нэг л өдөр нөхөр нь миний хүү байгаамаа өгшөө. Ээж нь над руу хүнээр хөргүүлчихээд өөрөө хот руу явчихач. Эртэл нь түр байлгаж бай гэж их нэртэй биш. Гэрийн зарцтай хилж байгаа юм шиг тоосон шинчүү хөндий дугарч авч ирсэн билээ. Ингэж зандчиж хөөх нь нэг удаагийн хэрэг биш бөгөөд байсхийгээд л хойд их нь хөөсөөр байгаад дагуур хүүнч дасаж аавнч тоохоо байж. Хойд их нь амны бай уншилгаа хэлсээр л. Ийм хорхот хоргүй нэгэн хүү өсөж том болон ихнэр аваад удалгүй ихнэр нь хоолт хичээлийн дутагдлаар өнгөрөхөд ирэх биш ханин юм болохоор асар их уурлаж энэ гэрээсээ дайжиж сураг ажиггүй алх болчихай. Сонсохны хойшоо явсан сураг сонсогдов. Ийм нэгэн гашуун түүх байгаа тул хадам самхан яваад өгдөг юм байна. Явхад нь ард нь хүн хүчээр асар их дутагддаг юм байна гэдгийг мэдээд биригээ ширүүн ашлахт нь яаж чадахгүй байгаа нь. Аргалд явсан бир ирж хоол цай хийгээд хадмуудаа босгон дайлчхаад орон дээрээ хевтэнгүүд ойрт ядраад байх болсон тул дуг хийж эхлэв. Бүсгүйг бүсээ тайлхад гурав нугалж ихсэн захаа өрөөс нь унжээ. Түүнийг харсан хадам ээч нь бичиг үсэг мэдхгүй тул димийл гайхаж байснаа аваад нуучглаа. Гурван хоногийн дараа бирийн бие нилээн аваа хөнгөрөхөд хадам ээжигээ амархай гэж шийдэн бахим хүзүүт залууд мороон захиж авчруулаад хонь хариулахаар явлаа. Торгон хээрийг харсан шуналтай хадам ээж нь хэдий энэ өдөр хоньны ээлжнээс мултарсан ч бүтэн бүлдрэг шахаж баян дорчийн торгон хээр байна шүү дээ бурхан минь. Хүндөгдөггүй өөрөөсөө хармалдаг мориг нь энэ залуу манаа бирд саймширн хулхахаар унуулчих шиг боллоо шүү ингээд тогтоц сууж чадахгүй хойдал руу очихоор явлаа. Замд нэгэн мортон ирж явахыг харвал нөгөө захаа уншиж өгдөг хүн агаад ааж ухан шогшуулсаар хажууд нь ирж буулаа. Ээ ашгүй минь гэж баярлсан бүтэн буравгаа хамхам амрминд мэдэлсэн болоод үгүй хөөхэ энэ захаа юу гэж бичиж байна. Хойд айлд шуулан чирэх сураг сонсогдоод төхүүлж өгөх санаатай гэж амсгаад өврөөсөө гаргаж ирлээ. Нэгд нэгэнгүй дуудуулж уншсан хадам самган толгоо нэргэж үгүй юу вэ?
гурван цахиага нандинхан хадгалж байгаа гинү. Ахиа цахи ирсэн бахта гэж гайхахад өндөр хөх шуулнч нүдэнд нь үзэгдэх шиг болов. За ихч яарч авна гэсээр нөгөө хүн захиаг дуудаж өгчөнгүүт бүмбэн шогшуулсаар хойдгүйг даваад алга боллоо. Захианы агуулгаас болж айл руу явж байсан зорилгоо мартаж гэр рүүгээ буцаад алхаж явахдаа төрөөний гурван захиаг ингэртэй нааж хадгалаад гинүү гэж амнадан үгэлсээр явлаа. Адууга эргэх далимд зарим мордоо юулих санаатай гарсан хадам хөгшин хоёр хоног хайгаад бараа сургийг нь гаргаж чадахгүй халархаг довцог дээр сууж байтал хоёр хүн их яарсан бололтой морой гуйдаж давхсаар хажуугар нь өнгөрөхдөө та бидэнтэй энүүхэн урд газар дөхгүй юу гэлээ. Хэрэгт дуртай хадам хөгшин юу болсын бол гэж бодохоос мэдмээр санагдаж дагн хатруулахад тэд ярьцгаах нь цаанчин сумын хэсгийн төлөөлөгчдөр эдний хурдан хэр мориноос болж хойд сумаас ирсэн хөх залуу баригдаад байна. Тэдний морийг тэр залууг аваагүйг би сайн мэднэ. Манер хидий ганц хоёр хон туусан сураг сонсогддогч гимхүү нэгэн гэдэг нь зудан дүгссэн гих хоёр хоныг хээр үгсэн хөвтхийг нь би харсан. Энэ удаач гисэн хурдан хээрийн хөлийг хонь эргүүлж явахтаа хээр хөвтөж байгааг нь анзаарсан. Яхарахгүй туура шилэн мөн байсан. Ямар хазаар өнөөдөр сумын төв орво гих зэргээр байхан үзүүдийг хэлэхэд хадам хөгшин дотроо хөхинээд нь хурч арайч дэг сдүүлдэг залуу юу да гэж болож явлаа. Явсаар нэгэн хадрахаг газар руу дөхөж ирэхэд энд гэж бахим хүзүүт заахад улаан шардуу гомцгой царайтай залуу эргэлдсэн байдалтай морносоо буун үгсэн морны шилб туура тэргүүтнийг харснаа. Манай морных биш байна. Хулгай алдагдаад бараг жил болж шүү дээ. Үгүй яаж ч болсон хойд сумын хулгайч залуу хазаар үлгэчих шиг боллоо. Хайр мор түүнийг шалгуулж шоронд хатанаа гэж занлаа. Бахим хүзүүт морносоо буугаад байц бай залуу минь танаа хээр шиг ийм сайхан шилб туурайтай шанхаг нь босоо хүлэг одоохондоо манай суманд байтугай аймагт байх. Хурдан хээр сумандаа бараг 10 төрүүлсэн моршуулээ гэхэд зачи битгий хотлаа яр. Чи тэр залуутай хувилдаж идчихээд үхсэн мал руу чихэж хамсаатнаа өмгүүлэх санаатай юу гэж нөгөөх нь хөмсгөө зангидан муухай харлаа. Хатам хөгшин хашир хүн гэсэндээ морносон бууж орчин доорныг анхааралтай харж байгааг бахим хүзүүд анзаарч энэ морны босод хэсэг нь энд байж л таараа. Гуй дээр нь чиний тамаг байгаа шүү дээ гэхэд нөгөө залуу одоо тамаг байтугай ясан тараа биз чи битгий инээдтэй юм гээд мордохыг завдлаа. Хэлсэн үгэндээ эзэн болж баримтаар зэргэлдээ сумын залууг хулгаан гүтгэлгээс аврах гэсэн тем болоод бахим хүзүүт бууж өгсөнгүй байж байж намайг наанаа түр хүлээж байж юмний наа цаад учрыг олоогүй байж хүний мууг үзэх гэсэн яасан үүдгүй замтай юм бич гээд мордож орчныг анхааралтайгаар харж удаахан нэгчлээ. Гэтэл нарийнхан зайтай хоёр хадны завсар хавчуулагдаж өгсөн бололтой морьны эсэг харагдаж хажууд нь хойд гуйны арьс нь таталдаад мах нь өтөн дидэгдсэн бололтой хатаж үрчийгээд юу ч хүү шахан болчихсан байхыг харсан залуу очиж аван шорог нүлээгээд үүнийг хартаа хурдан хэрийг гуй байна гээд өргөж үзүүллээ. Бахим хүзүүтэд баримт чухал болохоос шижиглэж байгаа юм юр алгаа. Морьны эзэн ойртон ирснээ. Гү яаж таних юм? Үгсэн бол хаасаг үл байдаг шүү дээ гэхэд бахим хүзүүд. За тэгвэл үүнийг аваад хоёлаа сумын төв оръё. Би чамд тамгийг чинь энэ хатсан арьснаас гаргаж харуулвал
нөгөө залуучийн хардхаа болно үсттэй. Гэхдээ морны эзэн ихэд итгэлтэйгэр тгийх үү? Харин шалахгүй бол чамаа хамт хулгай хийсэн гэж хартан шүү. Завтаа бол та бидэнд гэрч болж сумын төв ороч гэж хадам өгшөнд хэллээ. Хадам ойрт сумын төв ороогүй тул дугуй болон тай ганц хоёр дээлийн өнг авах ёстойгоо санаж хамт явхаар болчээ. Гурван мөртөн ширүүхэн эргүүлсээр сумын төв орж амтан бүхэн очиж хонж байдаг шаравгай гих 40 орчим насны инээд алдсан бэлэрсэн хүүхнийд очиход саяхан зочид ирээд явсан бололтой цайн халуунаар уур савсаж тогоогоо угаах гээд зогсож байлаа. Тэд сайн муу болцоож мэндэлсний дараа бахим хөзөөт эгчээ та бидэнд 10 литр ус буцалгаад өгөөч гэхэд за яах нь халуун усанд орхоно. Ийм сайхан залуус байж голын хүүхтэн усанд орчиж чадахгүй хиймэргүй гэдэг нь гэж тас тас хөхрөн айлгуутахад үгүй дээ эгчээ энэ хатсан алсхийг хийж дэвтэх гэсэн гэхэд саял түүнийг харснаа хамраа дарж тээ наадах хүүхдэр чинь ямар хэрэгтэй юм бэ тогоо бузарлах юм болий гэхээр нь тогоонд хийхгүй дээ гадаа байгаа юм угаадаг төмпөнд чинь буцалсан халуун ус хийгээд дотор нь хийчихье гэж гуйвал дуртай дургүй тэг тэг гэлээ. Учрыг нь олоогүй хадам хурдан морны эзэн хоёр цайун шаравгатай ойр зүрийн юм ярьж суутал заа болчихлоо орой хүртэл юу хийдгийм лээ дөнгөжл их өдөнгөрч байна шүү дээ гээд эхчээ би голоос ус аваад өгье дуусч байгаа мэн шүү дээ гэсээр гарч одлоо. Хойд сумын залуу гэдэг нь адмын дагуур хүүхэд бөгөөд гэрээсээ дайжиж яваад 3 жилийн дараа эцгийхэн амар мэндийг мэдхээр ирж явтал хурдан морины эзэн гүтгэж хисхийн төлөөлөгч барьц хорсон нь тэр байв. Орой болохоос өмнө бахим хөзөөт шаравгаан гадуур дотоорх ажлыг амжуулж өгч дуусаад нөгөө хоёрыг дуудаж за та хоёр хар дивдсэн арснаас юу тодорч гарч ирнэ гэж удаж байна гэж асуухад нөгөө хоёр өөдөөс нь харж жуумалцсан үттэл гарч ирэх бах та тий гэлээ. Доош нь харуулсан азхыг хөврүүлэн дээш харуулж уснаас нь өргөхөд хурдан хээрийн дигрээ тамгнууд дурайтал тодрон гарч ирлээ. Нөгөө хоёр нүдэндээ итгэхгүй байгаа янзтай ханцуугаараа дахин дахин арчин харж ил бүтсэн мэт зочролд орсон байлаа. Тэд "Гүйм юм" гэж бас байдгаа. Малт нүдтэй, мал танин танин гэхэд зөвхөн хөлийн шиир төөрэгээ танин гэдэг чинь гэж гайхширсан морины эзэн нөгөөдхийг аван мордож сумын хэсгийн төлөөлөгч рүү давхин очин үзүүлээд залууг суллан авчирхад гэрээсээ явсан хүүн болохыг хадам хөгшин саял анзаарч хүү хай болоод тоглоо. Арван долдугаар хэсэг. Бахим хүзүүтэй зорсон хэрэгэ бүтээж гисэн учраа нөгөө залууд хандан за залуу минь олонний дунд бие зүв авч явахгүй бол горьг өн би байгаагүй бол чамай гүтгэхэд хулгай морины хэрэгт дийлэг чинь өмрүүлэх нь шүү дээ. Угийн намаа чамайг 10 хэдтэйгээс чинь мэднэ. Яавч морь хазар гүйлгэх хүн биш. Ажлын дүртэй хүн хар мөртөө зүйл хийдэггүй гэдгийг өвөг дээдэс зааж сургасан. Тиймээс хон хариулангаа зориуд ажилуулгаж хурдан хэрийн нутаглаж идэшилдэг ихэнх газруудыг самж яваад шинийг нь таньж тэр дотор нь хэлэх гиснэ нэгт яасан хийхэг залуу бай гэж хүмүүс хэлж магад хоёрт шиирээр морь таньин гэж юу байдгийг ингээд итгэхгүй гуравт айгүй бол намайг хөөж яваад хатанд хавчуулж алсан гихвигээд эзэнт нь хилээгүйч би түүхэн тэмдэг тавиад үлдээсэн
чамайг баригдаад ирсний учрыг сонсоод аргагүй эрхэнд эзэнд нь уулзаж хэлээд үзье гэж бодсон. Гэхэд нөгөө залуу, "Заах, уг нь бахин хүзүүтэйс 2-3 ах санагдана" гэвч баярлаж хүндэтгсэндээ болоод "Ах" гэсэн байх. "Заах, би аавыхаар орчход юм да. Таны ач тус захиалыг мартахгүй. Хош. Хичээх болно" гэхэд бахин хүзүүт, "Аа, миний ач гэж юу ах вэ? Өөрөө л сайн явж хүмүүстэд тусалж явход болно. Хүн хүний хин дэмэнд сэтгэл сэтгэлийнхээ сайханд зөөлөрдөг хорвоо шүү лээ" ингээд нөхөрсгөр далан дээр нь алгадан инээмсэглэлээ. Торгон хээрээс уулч хойд айл руу явж байснаа бирийн захайг сонсоод цочролд орж учрыг нь олохоо байсан бүдүүн боравга гэр рүүгээ буцан явж байхад зөөлөн явдалтай морины нуруун дээр хоня хариулан биеийн намарч руу бир хаяа бууж хөтлөн өвсөдүүлж алхахдаа анхны хүүгээ гаргах гэж яаж хөвөлснө бодлоо. Хүүтний ам наашилсан өдрөөс эхлэн гадаа хонох өнгөрсөн бололтой. Өвлийн хувц сунар ойр, цас мус хайлах энтер гэсэр зөндөө ажил ундран идэр юсын хүүтэн ид тачигнаж өдөр хоног ээлжлэн өнгөрсөөрл. Цас нилээн орсон учир аргал хомоол олох гэж ёстой л өдрийн мот бит. Харган шарилж дүүж түлэн, нэг өдөр хуурай харган ирээд муухан олцсонд баахан хуурай шарилж дүүж орой гэрт оруулж ирэн гал түлц суутал бүдгэн боравга. "Хээ, ямар их утаа гарч байна. Үгүй яасан гашуу юм бэ? Шарилж түүж түлэн идэх чинь. Үгүй ёстой нэг арчаагүй залхуу хүний ажил да" гихтэн дуугүй суугаад байв. "Дахин ийм шарилж битгий түүж ир. Дандаа хуурай харгана олж ирээ" гэж даалгавар өгөхийг сонссон бирийн би давхрыг хэлэхүү. Нуруу нь хөшиж ташаанчилээд явж болдоггүй. Үнэн хэцүү байсан учраа заримдаа амьдралаас шандрах үеч гардаг байлаа. Ингэж байснаас харсан дээрч гэж бодно. Ядаж байхад гэр орноос нь хүн амьтан чиргэж тойрч ирэхгүй. Тэднийгээ санагалцсан байсаар хаврын өрөөнөж цаг наашлан нар хэврэлж эхэллээ. Бирийн гэдэс томорч төрөх цаг ойртсон бололтой. Босод суух нь удааширч гიშгэж явахт нь төвөгтэй санагдаж эхэлсэн тэр өдөр аргал түгээд явж байтал гидсэн гинт ихээр бацлан өвдөж тисгэн аргагүй зовоход гэрээсээ хол гарчихснаа сая анзаарч санаан зовж эзэнгүүхээр "Ото яадаг вэ?" гэж шүлцүүн дутгс зүтгсээр гэрлүүгээд өхөж явтал өмд готл нь нилээд ус болоод явчихлаа. Өмд гутал нь нэлдээ ус болоод явчихлаа. Тэгсэн ч зогсохгүй явсаар байж ямар ч байсан гэрт ороод ирэхэд хатам ихэн нүүрөөд нэг сүрхий харснаа. "Пэ, одоо яана" гэж уулга алдан босож арга авчран дээр нь гудас тавиад "Гүй наад өмд гутлаа тайлаад суу" гэвэл хувцаа арайхийн тайлаад дээлийн нүмерн чийхтэй арга мордоод суучихлаа. Хатуу ширүүн зантай хадам ээж нь учиргүй сандарч "Охин өннөөс бариад сайн дүлээрэ" гэж зөвлөн "Гүй ус нь гарчихсан байл шүү дээ, хизээ гарчихваа. Гүй арай хуурайс чагаагүй байгаа гончихсан бай" гэж санаан зовхтоо хоёр алгаа хавсган намжлаад маажигнэн гүйж авдар дээрээ сангийн бофер авч арцгийн өгөөлөн залбирч мөргөн ихэд сандарч байхыг нь анх удаа харчээ. Бирийн би бүхэлдээ усан холгоно гарч ууц нуруун салж тасрах мэтэд зовоож байх тэр өдөр нөхөр нь байсангүй. Хадам аав нь хонинд явсан байж. Нар жаргал нь бүргэн хий болох мөчид эрэлд явсан нөхөр нь ирж байгаа. Хоолоо засах чимээээр нь таньсан хадам ээч нь тосож уулцахаар сандран гарч дүнгэр дүнгэр ярилцах нь бүдэг батаг сонсогдоод удалгүй "Заа ээч, би тэгвэл одоохон" гэж нөхөр нь шангаар хэлснэ. "Чүү" гэхэд дахин холдох морин төвөргөн сонсогдлоо.
Адам ээж нь сандран орж ирээд за одоо яаж байна? Чамайг төрүүл хүүг нь боож авах их хэрэгтэй тул хүүгээ сахалтын айлын эхнэрийг гуйгаад ирээ гэж явуулчихлаа гэж. Хойно мал хотолж хадам авна ирэхэд гэрийн баруун талд өннаас дээл хувц суншуулан уяад хаалт хийж ирэхгүй л биеийг нь далдалсан төдий юм хийлээ. Шүн дунд өнгөрсөн хойно их хүр хоёрыг эсэн минь дамаржуулахаар нөхөр нь их баригч хийх хүүг нь боож авах хэмэгтэйг аваад дөнгөжл ирэхэд бирийн гэдэс гинт хүчтэй вацлан өвдөж аарцхан салах шиг болж нүднээс нь гал манал хийснэ. Хоёрыг ассалж их баригчийн гар дээр унахад биеийн амьрлан хөхөн чинрэг шиг боллоо. Хүйн ээж хадам хоёр нь үрийг нь тосон авч байгаа бололтой хэсэг зур зовлонгоо салсан их ихэд ядарснаа саялам идэж тайвширхад хүүхэд часхийн би хорвоод мэдлэлээ гэж чангад ухаар ойллаа. Хоёр эмэгтэй хүү юм байна. Хүү байна хэмээн ихэд нандингэн боож ээж нь дөхүүлэн тарихад улаан илзраа юм үлгэнхэн их дүүтэй хайр татмаар бяцхан үрэй хараад уйрч санаа намарсан ч шүд зүүн өндийж тус хайлан зассан эсхийн удас дээр хэвтгэд хүүхдийн ихэс гарах хүртэл бас л гидсэн бацлан зовоосоор байх нь төрүүчийн их хөвтөлтийн дэргэд чимгэх төдий л ачаа. Хүүдээ ургаа блуулан хэвтэж байхад их хүний 10 сар гидсэн тээсэн ураг үрийн хамаарл үүрэг тэжээлийн их үүсүр болох хүүгийн холбоон дотроосон гадагшилж шилжиж амьдралын алтан бүм болсон хөхрөн чимчигнэн байгааг мэдрэх нэн таатай байв. Амарчснаас хойш 3 хоног хэвтгэхэд инх тунх хоёр яс салсан хань хэвтээд явах вэ? Ажил амьдрал хэцүүд лээ гих хадам ээжийн тушаалаар гэрийн ажилдаа шууд орлоо. Ингэж бодсон бэр нэгэн толгой дээр гарч нар хэвийхийг харж зогслоо. Нөгөө залуу надад торгон хэрийг авчирч өгөөд сумын төв орохт нь цахаахаа өгөөд явуулдаг байжээ гэж өвөрөө тэмтрэн цахаахаа яалаа би гэж гинт санан өвөрөн уудлав. Бир ажил амьдралын их ачаалал би давхраасан болж ойр зүрийн юмаа санаж мартаад байгаагаа саялам мэдэрлээ. Үргэлжлэл би. Зохиолч Сэрчин Өвгтэй Үүр Цайх. Зохиол их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын дууч. Өгүүлэгч Осоёр. Дууны найруулагч Цинтава. Их Монгол радио 2020. Сонсогчдаа өдрийн цагаа уучаад төр чулуу ажилласаа хүн дэрэн амарцсан уу? Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аяллуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух цаур радио нэвтрүүлэг.